Нилээн болох гэж гин үгүй юу? За тэгээ сайхан гидсэн арилганаа. Гидс арилгаж үзүүлнэ. Сайхан шүл хийж идэ та тийм ээ. Ичи ичи ихээр арай дулаахан байна. Арилгаж марилгах гал ингээл байж хахад энэ зарим улс төрийн хүмүүс нэрээ бас аргагүй юм байна. Ухаантай ухаантай ч байх вэ. Ер нь юмыг эрт мэдсэн улсууд байна. Юу вэ гэхээр одоо манайхан нөгөө юу гэж ярьдэн штэ бялдагдаад хошногийн долоодог молоодог гэх тээ. Наадвал чинь юу яатсан байгаа хөөе. Сэтгэхүй нь бол өөрчлөгдсөн. Ягаад гэвэл хошног бол уруулын нөгөө үзүр байна гэд. Тийм ойлголттой л байгаа хөөе тий. Тийм учраас маш сайн долоож байна. Яг ингээл гизээ хөөгөл нэг цахаас нь хөөгөл тий. Учрыг нь олчихгоо яваад хахаар яг тэгж бодогдож байгаа хөөе. Уруулын нөгөө үзүр нь хошног байна гээл тэгэл улс төрд аа бэлдэгдал явж штэ. За энэ нэг одоо хотоодонд нь шүүс шах тийм ээ нэг онцгой байдаг те та мэдгүй үгүй юу? Өлсөөд үгцэн юм уу гэхээр өөх өнгөцсөн. Daarаад үгцэн юм уу гэхээр тах нөмөрцөн гэдэг. Гой шүүс шахнаа. Давс хий. За энэ зайц майцсан ч худлаа юм шиг худлаа юм шиг байна. Гүзээ сархинаг хоёроо аваад сархинаг муу сархинагийн ч бас худраа худлаа л болох гэж таах шиг байна. Халуун усан тэгээд энэ сархинаг бол сархинаг гүзээ энэ төр бол монголчуудыг бол йодын дутагдлаас аварж исэн юм байна гэдэг нь ер нь бол батлагдсан шүү дээ тийм ээ. Дээр үед уулын гоё аятайхан цэвэрлээд авчвал. За муур сархинаг бол бүр ярих юм байхгүй сайн юм шиг байна даа. За тэгээд гүзээг бол өөр одоо сахартай хүмүүс яагаад сахартай болоод байна вэ гэдэг чинь гүзээ идэхгүй болсноос л юм билээ л шүү дээ. Гайсан тэр. Гүзээ сайн идэж явах хэрэгтэй. Чихрийн шижин тусаад байгаа хүмүүст. За тэгт. Жохон онцгой мяал арилгаад байгаа шиг байна. Яа тэг өөртөө болж ивэл тийм ээ. Ямар хамаатай. Нэг гар яг үнийг хэлэхэд дутаад байна нэг жоохон барьж өгөх юм хөх. Малцуулнаа.